TV10 телевиз Монгол түмний уламжлалт сар шинийн баярыг тохиолдуулан "Амар байна уу" нийтийн дуучдын нэгдсэн хүндэтгэлийн тоглолтоо 2 дахь жилдээ зохион байгуулж байна. Амар байна уу? Миний арт түмэн. Эх оронд маань төлийн дуу цангинсан уран цаг ирлээ. Сар шинийн өмнөхөн болох "Амар байна уу" тоглолтод 2 дахь удаага оролцож байна. Сэтгэлээс гарсан их шиг аялгаугаараа Миний ард түмнийг зүсгэл томигдсон олон сайхан дуунуудыг аяд дууныхаа дээж өргөх болно. Жил бүр уламжлал болон тогтсон. TV10 телевизийн "Амар байна уу" тоглолтод Би аяд дуугаан өргөх болно. Миний хоймор сайхан нутагтаа дуугаа Хайр хайр чамаагаа чимэлгүй яхадаг. Гангараа дуугаараа аавын бордон мороо аялас ирээд дуулнаа. Монгол бүхэн өргөнд үзэгч та бүхнийг урьж байна. Амар байна уу? Тоглолтын дээр уулзцгаая. Энэ тоглолтыг хүрэлцэн ирж сонирхохыг урьж байна. Энэ үдэш маш сайхан үдэш байх болно. Та бүхний хүрэлцэн ирэхийг урьж байна. Орон цагийн мэндийг айлтгах 2 жилийн хамгийн сүүлчийн нэгдсэн тоглолт 2016 оны 2 дугаар сарын 3-нд Монгол бүхий өргөөнд ганцхан удаа. Ерөнхий зохион байгуулагч TV10 телевиз, ивээн тэтгэгч Сонгон хүнсний Манлай үйлдвэр, ивээн тэтгэгч Эрдэнэ дизайн, B Sound, Гой хүнс, Медиапорт, телевизүүдийн консорциум, бүх FM радио сайтууд. Дэлгэрэнгүй мэдээллийг, тасалбарыг Монгол бүхий өргөний касс болон TV10 телевизийн байранд худалдаалж байна. Мөн үндэсний давлах 1911 тэгээс үнэгүй хүргэнэ. Дуунд дуртай Монгол түмэндээ дуун хадгаа өргөн барь. Миний Монголын ард түмэн, амар байна уу?